to serve. Mai will the Sachen dolly go сайхан хаврын өдөрл намрын өдөрд хоёртой бол жилдийн нэг хийлгүй юм а гэхэд нэг хагас хийл шороо зайл гэдэг газраас гарч байгаа юм ганцаараа дих юм шиг ашиглаж явдаг энэ монголын радиогийн даадгавар монголын ард түмний нийтийн гал тогоонд шинэ мэдээлэл шинэ диний дээж хөрөхийн төлөө л ингэж л одоо навчны шаржны адергит туслаан ингэж явсан энэ нь дээгийг хайртай басна.